Ремеди хүргүүлц хүчтэй бизнесийн нөөц мэдээллийн хөтөлбөр энэ бас гаргийн дугаар эхэлж байна. Мэдээллийн төвчин ахарлаанд болно. 1-4-агийн замдаа хүмүүсэнд хүчгцэн хэсгийг 2 км урттай шуудуу татна урсгах ажлыг зохион байгуулж байна. Овс аймгийн музейн хамт олон хүүхд тахчуудад ардын уламжлалт наадгайг сурталчлан таниулж байна. Багшаар ажиллах эрх холбогдлох шалгалт 3-аас сарын 26-нд болно. Өөл өт хоёрын гэр бүл туслах хандивын аяны үргэлж хийж байна. Монгол орон дээр өрх хэмжиргийн төвчин тогтоох судалгаа 3-аас сарын 31-нээс эхэлнэ. Эдгэр уламжлалт мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээлж байна. Чандам буюу Улан Усмийн 1-р багт ус хөрмтлэгдэж шүлдсний улмаас зам дагуу 5 м зузаантай мөсн бүрхүүл тогтоод байгаа юм. Өнөөдөр энэ хүмүүсийг хайлахад урсгах зорилгоор аймгийн зүгээс төрийн албан хаагчдыг дайшлан шууд удирдах ажлыг зохион байгуулж байна. Улан Усмийн 1-р багт үсэд байгаа хүндрэлтэй нөхцөлүүдийг шийдэхин тулд Улан Усмийн 700-аар төрийн албан хаагчдыг дайшлан 1-р зам дагуух мөсн хүчгцэн хэсгийг 2 км урттай шууд удаах урсах ажлыг зохион байгуулж байгаа бөгөөд төр ажилчдыг дайшлан ийх шууд уухаас өөр авах арга хэмжээ гарч идэл байхгүй байна. Эрх хүсэл хачир дэлгэсний улмаас их хэмжээгээр ус хөрмтлэгдэн хөлдөж 5 м-ийн зузаантай мөсөн бүрхэл тогтоод байгаа гэж байгаач нөгөөдөөр үерийн талын засвар шаардсны улмаас ийхүү усан гал явуулах аюулт тулаад байгаа юм аа. Орон дулаан цагэржийн тасмус хайлах цаг ирсэнтэй холбоотойгоор хэрэв дөрөвт арах хэмжээ авахгүй бол шар усны үер бууж 1-р акт орчин сууж байгаа 500-аар айлуурх усан давтах цааштаад хүний амнаас эрсдэх, эд хөрөнгө сүүдэх, улсын чанартай зам харгуй хавд гэмтэх зэрэг олон сөрөг үр дагавар хүлээж байгаа маа. Эрх хүмүүсийг зайлуулах сувг шуудууд татгах ажилд одоогоор 100 сая гаруй төгрөг зарцуулагдаад байгаа бөгөөд бүр найрах хэмжээ авахд 500 гаруй сая төгрөг хэрэгтэйг шадар зайлуулах онцгой байдлыг ерөнхий газраас төлөвлөгдөж байгаа маа. За өнөөдөр Увсай аймгийн Улаангом сумын 1-р багийн нутаг шар усны үерээс болж асар их том мөс ингээд хөрмтлөгдсөн байгаа. Тэгээд энэ мөс одоо яг ингээд цаг агаарын нөхцөл байдал урж тэрээ орсон их цасны нөлөөнөөс огцом одоо хайлж үер болох их аюултай байж байгаа нөхцөл үүссэн. Тэгээд энэ үерийн улмаас өнөөдөр бид нь бас хамгаалтаа хийгээд Увсай аймгийн нийт 700 гаруй төрийн албан хаагчдыг өнөөдөр дайшлааны журмаар энэ мөсийн зогч сувг татчихна. Өөрөөр хэлбэл замаас хажуу талд нэг 10 орчим метр газар урт сувг 2 км-ийн сувг татаад энэгээрээ энэ усыг урсгах зорилгоор ийм ажлуудыг зохион байгуулж байна. Нийтдээ яг энэ шар усны үер юунд аюултай юм гэхээр энд 1-р агийн 530 гаруй үрэх одоо яг энэ үйст орох аюултай байна. Хоёрдох нь энэ улсын чанартай энэ автозам маань одоо эвдрэх. Энэ замыг одоо энэ үерийн ус аваа явуучих аюултай учраас бид нас урдсан сэргийлэх зорилгоор өнөөдөр төрийн албан хаагч нар энэ мөсийг зогч байна. Яг энэ ажил бол өнөөдөр нэг өдөржингөө одоо энэ мөсөө зохио байгуулга болгонд одоо газрын хуваарлалд өгчихсэн ийм ажлыг зохион байгуулалт хийж байна. Энэхүү хэсгүүд үүсэж байгаа хүндхэн нөхцөл байдлыг энэ жил даргалаад өнгөрлөөч гэсэн дараа жил дахин энэхүү нөхцөл байдал үүсэхгүй гэсэн баталгаа байхгүй юм аа. Нутгийн удирдлагуудын хэлж байгаагаар Улаангомыг усны аюулаас хамгаалж байдаг үерийн талан мууцны улмаас ус төр нь орж ирж 1-р өдөрт байрлах замын далан туснаар ийм нөхцөл байдал үүссэн гэдгийг хэлээд яаралтай дараа оноос өмнө энэхүү далан засаг шаардлагатайг мөн онцолж байна. Нэг 2003 он байна уу 4 онд энэ Улаангомын дээдлэр далан босгосон. Энэ бол бас нэгэн өртөг өндөртэй далан хийсэн. Тэгэхээр энэ далан бол одоо яалтчгүй бас олон жилийн илэгдэлд ороод далан нь мууцсан. Өөрөөр хэлбэл далангийн далангаар нэвтсэн голын ус нь эндээ ингэж тулж мөсөлж төрж хөлцөөр байгаад үндсэндээ бол бараг 5 м ийм зузаан мөс тогтцоод байж байгаа. Энэ хар замаас доошоо 2 м дахиад дээшээ 3 м орчим ийм мөсний зузаан гарцсан байна гэдэг чинь бол энэ 5 м зузаан мөс ингээд хөрөмтлөгдөн гэдэг бол ирээдүйд бол маш осолтой. Тийм учраас бид нэр Монгол улсын шадар сайд ирсэн онцгой байдлын ерөнхий газрын дарга Батрал генерал ирсэн бүгдийг одоо энэ нөхцөл байдлаа танилцуулсан. За шадар сайдаас ажлын шуурха баг ирээд энэ мөс Улаангомын далангийн нөхцөл байдлаа танилцлаа. Энэ далангаа бид нэр яалтчгүй одоо энэ 2017 онд далангаа сэргээж явахгүй бол өвлийн нөхцөлд ч тэр зуны нөхцөлд тэр одоо үерийн аюул бол манай Улаангомд бол маш осолтой нөхцөл үүсчээд байж байгаа юм аа.
Энэхүү ирийн тал нь 2003 оноос хойш засвар үйлчилгээ хийгээгүй бөгөөд олон жилийн турш усны урсгал идэгдэн муудаж зөвхөн 1-р баг элтгүү Улаан Усмын 2-4-р баг хэсгүүдэр мөн муудаж өмнөх жилүүдэд тухайн баг иргэд усан давтан Улаан Усмаас хүчтэй ачлан даланг түр хугацаанд өгсөж өссөн цаг саяхан билээ. Тиймээс энэхүү ирийн даланг ойрын хугацаанд янзлах зайлшгүй нөхцөл байдал үүсэж байгаа юм а. Дараагийн мэдээ. Овс аймгийн музейн хамт олон нь уламжлалт долоом найдгаан үндэсний ус ойдыг хадгалах өвлүүлэн үлдэх зорилгоор хүүхд багчуудад корл болон шагаан тоглоом найдгааг сурган танилцуулж байна. Овс аймгийн музейн хамт олон хүүхд багчуудад ардын уламжлалт тоглоом найдгааг таниулан мэдүүлэх сурталчлах зорилгоор MBC идэвхтэй хамтар хүүхд багчуудад ардын уламжлалт шагаан найдгаа корл алг мэлхий зэрэгтэй эрттер үйс тоглогдсон ирсэн малын шагаа мод зэрэгээр урлан хийх тоглоомыг тоглуулж мэдүүлэхээс гадна иргэдэд сурталчлах зорилгоор наран сууд нэвтрүүлгийг бэлтгэх нь үзэгч төмөнд хүрэх юм а. Монголчуудын хөв уламжлалт бит болон бишт бус энэ соёл бидний мартаж уучгүй юм их соёл байгаа. Тэгээд манай аймгийн музей нь өнөө жил 90 хүүхэд залуучууд ард иргэд рүү төлхөө ингэж энэ соёлынхаа зүйлийг сурталчилж сургах тал дээр ажиллая гэсэн ийм төлөвлөгөө тусгасны дагуу манайхан энэ орхитод байгаа Монгол энэ уламжлалт тоглоом наадгаар гэрн залуучууд хүүхчүүдтэй ахмад насуудаас суралцаж сургуй гэсэн ийм зорилттой дэвшүүлэт ажиллаж байна. Өнөөдөр тэр ажлын маань нэг хэсэг маань энэ орхигдсон корл тоглоом. Энэ бол бас бид нар судалгаа анхан шатандаа явуулж байна. Дахиад цаашаа ер нь гүнзгий судлаад бид нар бол мэдээллийн салбараараа ер нь энэ аймгийн ард иргэдэд нэг сургуй гэсэн бодолтой байна. Хорол тоглоомын шагаагаар тоглох нь ер нь их ач холбогдолтой. Ямар ач холбогдолтой гэхээр хүн гэр бүлдээ хүүхэд ингэж хүүхдтэйгээ харьцах юм амт харьцаа үүсгэхий. Хүүхдтэй ч гэсэн их сонирхолтой байт юм байлаа. Энэхүү боловсруулалтын ажлын хүрээнд зохион байгуулагдж буй наран суутны нэвтрүүлэгт маань энэхүү хорол тоглоомыг Увс аймгийн Зэлгов компани маань үйлдвэрлэн одоо Увс аймгийн музейн захиалгаар үйлдвэрлэн одоо сургалтын бит орчныг бий болгох чадлаа. Тэгээд цаашдаа бас Увс аймгийн энэ баруун монголчуудын мартагдж буй энэ тоглоомуудыг сэргээх зорилготой бид бүхэн ажиллаж байна. Ийм учраас одоо Увс аймгийн ахмандууд маань одоо мартагдж буй соёлыг одоо хойч үедээ өвлүүлэн үлдээх, түгээн дэлгэрүүлэх үйлсэд маань хувь нэмрээ оруулж одоо бид бүхэнтэй хамтран ажиллаж хойч үедээ бас энэ өв соёлыг бас уламжлуулахыг хүсэж байна. Энэхүү эртний уламжлалт наадгааг мэдэх хүн цоорч тэр тусан үндэсний өв соёл мартагдах устдаж үгүй болох аюулт өртөөд байгаа юм а. Үүний үчир өөрийн өв соёлыг хойч үедээ өвлүүлэн үлдэх, сахин хамгаалах ажил нийт төрөнд хийгдэх ёстой ажлуудын нэг болоод байгааг цаг хугацаа өнгөрөх тусам улам батлаж байгаа юм а. Одоогийн хүүхэд залуучуудын дунд корал алг мэлхий зэрэг ардны наадгааг нэрийг нь сонсооч үгүй товолж үзээгүй хүүхдүүд олон бийхэд хилсдэггүй. Техник технологи хөгжсөн энэ үед хүн бүр л утас компьютерийн ардаас салахгүй болж тэр чинээгээр эрүүл мэндэд сөргөөр нөлөөлөх тохиолдлууд ажиглагдж байна. Ардын наадгаа хүний биед хор нөлөөгөө зогсохгүй бага насны хүүхдэд тодорхой мэдлэг олгох, мал ахуйдаа хайртай болгох, түүх соёлоо өвлөн үлдэх, түгээн дэлгэрүүлэх эрхэм зорилго энд ч мөн оршиж байгаа юм а. Энэхүү төвхийн өв соёл бос нэвтрүүлгийг MBC Лизийн наран сууд нэвтрүүлгээр тун удахгүй та бүхэнд хүрэх болно. Дараагийн мэдээ. Овс аймгийн хэмжээнд багшийн ажиллах эрхийн шалгалтанд орох 78 хүн байгаа бөгөөд эдгээр иргэдийн шалгалтыг 3-р сарын 26 буюу бүтэн сая боловсрол соёлын газарт авах юм байна. Багшийн мэрэгжил дэвсгэх институтаас багшаар ажиллах эрх олох шалгалтыг 3-р сарын 26-ны бүтэн сая өдөр аймгийн боловсрол соёлын газарт шалгалтыг авах юм а. Энэхүү шалгалт манай аймгаас 78 хүн хамрагдаж байна. Мөн эдгээр хүмүүсийг 20-20-оор багцлан 4 ээлж болгон ухаан шалгалтанд оруулах юм байна. Энэхүү хуваарийг боловсрол соёлын газрын самбарт байрлуулсан бөгөөд бүртгүүлсэн хүмүүс өөрсдийн нэрсээ гарч хэддгээр ээлжинд орж байгаагаа хар нэгтлэж орох хэрэгтэй гэдгийг сануулж байна. Хэрвээ ээлжээсээ хоцорсон тохиолдолд нөхөж орох боломжгүйг холбогдох хүмүүс хэлж байна. Багшаар ажиллах эрх олох шалгалт 2017 оны 3 сарын 26-ны бүтэн сая өдөр боловсрол соёлын газар дээр зохион байгуулагдахаар бэлтгэл ажлууд хангагдаж байна. Эхлэх хугацааны хувьд бол орон нутгийн цагаар өглөө 7 цагт эхлэх ёстой. Шалгуулагчид бол 6 цаг 30 минут гэхэд суудлаа эзэлсэн байх ёстой. Энэ жил манай Ус аймгаас 78 багшаар ажиллах эрх авах шалгалтанд орохоор бүртгүүлсэн байна. Онлайнаар бүртгүүлсэн байгаа.
За нийтдээ энэ 78 хүн маань дөрвөн ээлж болж шалгалтанд орно. Нэг ээлжинд 20 хүн одоо бэртгүүлсэн байдаг. Ээлжиг бол цаанаасаа бэртгээд бэлэн болгоод нэрсэн гараад ирсэн байна. Энэ хэн хэддүүгээр ээлжинд орохоор болсон бэ гэдэг бэртгэл нь багш нарын мэрэгжил дээрлэх институтын цахим хуудас боловсрол соёл урлагийн газрын мэдээллийн самбарт өнөөдөр тавигданаа. Тийм учраас энэ бэртгүүлсэн хүмүүс бол би хэддүүгээр ээлжинд орж шалгалт өгөхөр болсон бэ гэдгээ мэдэж авах хэрэгтэй. Нэг одоо жишээл нэгдүгээр ээлжинд бэртгүүлсэн багш хоёрдугаар одоо ямар нэгэн байдлаар хожимдоод хоёрдугаар ээлжинд орж шалгалт өгнө гэсэн ийм ойлголт байхгүй болсон байх. Бэртгүүлсэн ээлжиндээ л орно. Тийм учраас энэ бас нэлээд хариуцлагатай хамт тустай гэдгийг бас олон юмсаар мэдгэж байна. Тэгээ шалгалт бол үндсэндээ хоёр төрлөөр авагдаж байгаа. Тестийн шалгалт, эсээ гэдэг. Тестийн шалгалтанд орж тэнцсэн хүмүүс маань эсээний шалгалтанд орно гэсэн. Тэр тестийн шалгалтаа усан хугацаа тэнцсэн эсэг нь бол шалгалт өгснөөс хойш нэг 10-аас 30 минутын дотор онлайн дээр буцаад та тэнцсэн тэнцээгөө гэдэг нь гараад ирнэ. Тэгээ тэнцсэн бол дараагийн шатны буюу эсээний шалгалт өгнө гэсэн. Ийм учраас бас өөртөө бэлтгэл сайтай байх шаардлагатай. Мэдээлэл технологийн талаар энд бол бидний шалгалт авах бүх компьютер энтрийн бэлэн болгоцсон байгаа. Зөв хувь хүний тухайд бол эсээ өгөх учраас бас үзэг бал цаас их мэтлэнгийн зүйлийг бэлдэж ирнэ. Өөрнийх онцгой бэлтгэлд шаардаад байх юм бол энд байхгүй. За бүрдүүлэх материалын хувьд тухайн шалгуудч бол иргэний үнэлэх дипломны хувилбар шалгуулахад бас тодорхой хэмжээний мөнгө тушаач одоо хураамж төлж ордог байгаа. Тэр хураамж тасалбар ийм материалуудыг бас бэрдүүлж ирэх юм аа. За шалгалтыг зохион байгуулахаар багш нарын мэрэгжил дээрлэгчдээс бас хүн ирж ажиллаж байгаа. Газар дээр нь. Шалгуулагчт нь эрэхтэй иргэний үнэлэх, мэрэгжлийн диплом, шалгалтын хураамж төлсөн хулбар зэргийг бүрдүүлэн авч ирэх бөгөөд шалгалт эхлэхээс өмнө шалгуулагч нь 30 минутын өмнө шалгалтын байранд ирсэн байх зэрэг шаардлагуудыг мөн тавьж байна. Дараагийн мэдээ. Улс аймгийн Завхан сумын нэг айлын 5 дэргэн галдөртөж түлэгдэж гэмтсэн харамсалтай хэрэг 3 сард гарсан билээ. Галдөртсөн хэрэг дэмжлэгний зардал их хэмжээний мөнгө хэрэгтэй тул Улс аймгийн иргэдээс ханд хүссэн билээ. Энэхүү хандвын цуваа өнөөдөр хүртэл үргэлж ирсэн. Энэ 3 дугаар сарын ихэр Завхан сумынд Улутаарын гэр бүлийн 5 гишүүн галдөртөж 50% түлэгдэлтэй гэвчтэй Улаанбаатар хотод хэвтэн эмчилж байгаа билээ. Эмчилгээний төлбөр өртөг өндөр эмчилгээгдэж байгаа тул мөнгө санхүүгийн тусалтаа шаардлагатай болж улс нутгийн сайхан сэтгэл дарт өнөө сэтгэлийн гараа сонгохыг хүссэн билээ. Энэ үйл явдлын дараа Лутаарын гэр бүл туслах иргэдийн ханд өглөж хүмүүрэл дэрвих дэрвихээр улс зөөзүүлж байсан билээ. Одоо хүртэл тэдний ханд өргөх хэрэгэд манай телевиз тандж байна. Улаан улсын ахлах төрөлд сургуулийн өсвөрийн улаан загалмай гисүүдэд санаачлан Лутаарын гэр бүл туслах 7 хоног аяныг явуулж аяны хүрээнд 100 гаруй мянган төгрөг зөвлөснийг хандууллаа. За ахлах 4-р сургуулийн өсвөрийн улаан загалмайгаас санаачлан ахлах 4-р сургуулийн багш сурагчдын дунд энэ аяныг одоо 7 хоногийн хүрээнд зарлаад энэ гэр бүлдээ 106,440 төгрөгийн хандвыг өргөж байна. Тэгээ хурдан нэгдгэрэй гэж ташрамд хэлмээр байна. Яг 4-р жилийн бүх сурагчид энд оролцсон, багш сурагчд оролцсон уу? Тэгсэн. Бүх сургуулийн хүрээнд яг 7 хоногийн аянд. Гэхдээ бас яг бүгд 100% оролцож чадаагүй. Зарим нэг хүмүүс хүүхдүүд бол сурагчтай амралтаар гэртэ харцсан байсан. Ерөнхийдөө 70% нь оролцсон. За яг одоо миний хажууд бол өсвөрийн улаан загал маань удирдах сурагчд маань ирсэн байна. Нийт 15 хүүхдийн бүрэлдэхүүнтэй ахлах ангийн сурагчд байна. За нийт одоо ахлах 4-р сургуулийнхаа ойн хүрээнд явуулж байгаа ажлуудын нэг сургуулийн өөрөө удирдах бүлгүүд одоо ажил зохион байгуулж байгаа. Ахлах 4-р сургуулийн төвх 70 жилийн ойн төгсөж одоо олбогдуулна ойн хүрээнд олон тат ажлуудын санаачлал хийж байгааг нэг нь энэ хүү сайн үйлсийн аян юм а. Зовлон шандаж яваа нэгэндээ туслах сайхан сэтгэл санаачлал гаргасан ахлах 4-р сургуулийн өсвөрийн улаан загалмаачд мөн Лутаарын гэр бүлд сэтгэлийн ханд үргэж байгаа бүх иргэдэд талархал илэрхийлж 9 цагаан бүгийн төнө аривжж байхын ёроолыг тавья. Дараг мэдээ. Энэн дөрхийн амжиргаа тогтоох судалгаа орон дээр явагдаж байгаадаа холбогдуулна. Аймгийн засаг даргын орлогч Батуулдор Ахлуус ажлын хэсэг 10 дугаар багт туршилтын судалгааг хийсэн байна. 2017 оны 3-р сарын 31-ээс 4-р сарын 9-ний хүртэл Монгол орон дээр өрхийн амжиргааны төвшин тогтоох судалгаа явуулах гэж байгаадаа холбогдуулна. Өнөөдөр Улан Гусмийн 10 дугаар багт аймгийн засаг даргын орлогч Батуулдор Ахлуус ажлын хэсэг туршилтын судалгааг явууллаа. Энэхүү судалгаа нь 3 бүлэг 63 асуулт бүх судалгаа байх бөгөөд иргэдийг идэвхтэй хамрагдахыг уриалж байна. 2017 оны 3 сарын 31-ээс 4 сарын 9-ний хооронд
Монгол улс даяар өрхөө амжиргааны төвшин тогтоох судалгаа маань эхлэхэд бэлэн болоод манай аймгийн хувьд бол бас бэлтгэл ажиллаа ба заагаад өнөөдөр бас туршилтын журмаар Ус аймгийн 10 дугаар баг дээр бас энэ Ус аймгийн 10 дугаар гээд иргэнэд ирээд туршилтын судалгаа өгч байна. Бид энэ судалгаа өгсөн үрдүн бол үрдүн дүнд энэ Ус аймагт байгаа айл өрхөөд маань амжиргааны төвшингээ бидний амжиргааны төвшин ямархуй төвшин байна гэдэг нь бол мэдэж авах. Цаашлаад энэ Монгол Улсын засгийн газараас хэрэгжүүлж буй нийгмийн олон жийн альва нэгэн хөтөлбөрүүдэд бол энэ урах ёстой. Эцэст нь бол энэ урах ёстой. Тэгэхгүйгээр манай бас ард иргэдийн дунд бол урах ёстой юмс ороог урахгүй юмс орчихсан байна гэдэг байдлаар нэгэн хилэн газар төвшс ирнэ. Нэгэн аймаг орны нутгийн өдрөлтүүдийн зүгээс аймаг орны зүгээс ч гэсэн иргэдийн нэгэн анхаарлын тулж ажиллаж байгаа маа. Өрх хямжиргаа тогтоох судалгаа иргэдийн дунд муамдагуулж байнга сүмжилтэй байдаг асуудлуудын нэг үлээ. Судалгаа явуулахад өрхийн орлогоос илүү эд хөрөнгө хардаг, хөрөнгө зөрөх дугаалгын машинтай айлг эмзэг бүлгээс хасдаг их мэдчилэн олон асуудлыг дагуулж иргэдэг бүхэн дулдаг. Энэхүү судалгааны иргэд амжиргаа төвшөнд бодитоор харуулна гэж байгаа ба иргэд шийдвэртэй хамрагдаж үнэн зөв бөглөх ёстойг хэлж байна. Энэхүү судалгаанд хамрагдсанаар Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж буй албан халамжийн тэглэгт хамрагдахаас гадна төрөөс хүртэж буй халамж нүдэ олж зөв хүндээ хүрнэ гэж үзэж байгаа юм. Хэсэг зэн реклам сурталчилгын дараа MBC News мэдээллийн хөтөлбөрийн үйлчлэгийг хүлээвж үзнэ.